Хүүхдээ илүү байдаг гэж яриад байдаг. Дүүн шүү дээ. Тэр багада багсан залууч байж тэр энэ хоёр чи яаж гэсэн би одоо мэдэхгүй шүү дээ. Та өсөхгүй юм. Өсөхгүй байгу. Бүр багыг, бүр багыг. А тэгтээ энэ хоёр томыг бол өсөх гэж би 11 жилийн бол ганцаараа энэ хоёртай л явсан л да. А тэгээд тэгээд өсгөө тэгээд жоохон байсан юм надаа. Тэгээд тэрнээс нэгээд нэг шинэ хүн асар гараад ирэх юм бол сонил бит юм л. Тэгээд хүн чинь нас ихэд ирэхлээрэ бяцхан юм тий. Тэр юм чинь бас өөр нүдээр харагддаг болтой юм байлээ л дээ. Тэгэхээр та залуухан аав гэдэг юм сайн мэдлээ л дээ. Тэгэхээр судалцсан болоо гэж бодсон. Үгүй. Цэцэрлэгт одоо явж гэнэ үү, гэртэ байна уу? Ер нь цэцэрлэгт өгөөл хувийн цэцэрлэгт өхөн уусан. Дөрөвнөс хүн маань хувийн цэцэрлэг, гэрээ орж хувийн цэцэрлэг хийж байгаа. Аха. Цэцэрлэгт дөрөвнөс цэцэрлэг одоо баг нэгтэй. Аха. Улсын цэцэрлэгийн ачаал их учраас та хувийнхаа сонгосон. Манай гэрээ орж улсын цэцэрлэг байдаг. Үгүй ч юм уу, яагаад? Яг мэдчихв. Намын дэд тийч нэг байдаг шүү дээ. Тэгээ намын дэдийн тэр авцаа л да. Зайс нь биш шүү. Аха. Намын дэдийн тэр авцаа. Яг нэг сүлийн байлгууд тий. Тийч яг тийч бол уусан зэрэг байдгүй. Ер нь ойр авцааж байхгүй шүү. Барих шаардлагатай мэж та бодож байна. Газар байхгүй шүү дээ. Хамгийн эхэнд тэр байхгүй. Тийм шин битүү шигцсэн. Одон орон сууцны хорлол дотор бас уусан зэрэг зүгээр байдаг. Төрөөсөнч болохгүй юм даа чил. Гэхдээ одоо тэгээд уус одоо хот. Зүгээр одоо бид нар тийм болго явуулах гэдэг юм. Ер нь заавал цэцэрлэг байх нь зөв юм уу? Аха. Тэгмээ боломжтой газар хот хүрээслээд төрөөсөмгөр хот хөлөөд. Тэгээ тэнцэн цэцэрлэг ажиллуулж ийя. Гэсэн юм нэг бодлогыг бид нар яригддаг юм. Тэгээ тэрийг бол бид нар хуулийн хэлцээ өгсөн байгаа. Ингэх юм бол заалт мөнгөө шимнэн хоёрдоо жоохон ухаалаг. Тим шийд болох юм шив зэрэг бид нар бас хараад байгаа юм шүү. Гэхдээ шийдэг үл байна л да. 2016 онд ч जैन. Та сонгуульд нэр дэвшгөө, улсын хурлын сонгуульд нэр дэвшгөө эсвэл орон нутгийн сонгуульд нэр дэвшгөө? Дараагийн асуудал. Наад чи одоо нам дотор гадаас асууж байгаа зөндөө байдгийг яг тулгай чи улсын уул дэвшгэж байна уу, хотод дэвшгэж байна гэж. Яг ч гэхдээ би тэгвэл таны дэвшгэх бол би тэгмээр нэгмээр гэдэг. Яг надаас олж шийдлээ хүлээж байгаа намын гүшүүд бол зөндөө байдаг байхгүй. Тийм учраас тэрийг бол би одоохондоо нууц ойлгож байгаад тухайн үед гаргаад. Гэнт сюрприз өрөх гэдэг байна. Сюрприз биш. Энэ бол өөрөө бас том уусрах. Улсын тактик юм л да тий. Тэгэхээр зүгээр их хурлын гишүүн байснаас хотын удирдлагыг одоо гартаа авч ирсэн дээр гэж бас зарим хүн яриад байх юм. Тэгэхээр та магадгүй орон нутгийн сонгуульд нэр дэвшэх байх. Дээрүү доороо гэдэг асуудал бол бас л миний бодлоор харьцангуй ойлгомжтой шүү дээ. Зөөр яг их хурлын гишүүн байсан. Улсын хурлын гишүүн байсан. Одоо байнгын оргийн гүйцэтгэл ахлал явж ирсэн. А зүгээр яг их хурлын гишүүн юу яадаг гэдэг нь би сайн мэдчихэ. А хотын ингээд авна гэдэг чинь бол энэ бол бүтээж ажил илүүлэх байхгүй юу? Одоо чиний хэлдгээр тийм ээ. Юм хийх боломжтой. Өөрсдөө санаа оног шийдвэрлэх боломжтой. Аа, ер нь одоо хотоо сайхан болгоё гэдэг юм уу тийм ээ. Хийгээд хийсээ дараа нь хараад одоо сэтгэл хангалуун байх. Тэрийг сайхан. Тийм ч бас бид одоо юм хүмүүс олох боломж биш шүү дээ бас. Тийм бол байдаг юм аа өнөө. Тийм учраас бол гишүүн байсаас нь хотын хөгжүүлэлтийн төлөө зүтгэж байна хамаагүй илүү. А улсын хурлын бол өөрийнхөө хүснийг хийж чадахгүй шүү дээ. Би бодлоо гэдэг үлсэн 75-аал ухуулах хэрэгтэй болно да. Тийм ээ? Тэгвэл л ойлгоч юу гэж. Одоогийн энэ улсын хуулийн гишүүнд яваад өөрийнхөө бодсон бодол юм хийнэ гэдэг бол хүнд юм шиг ба. Ер нь хэцүү юм шиг үл. Тэгэхээр та миний асуултанд хариулчих байгаа юм шүү. Орон нутгийн сонгууль нэр дэвшнэ гэд. Нам шийдтий ч та бас. Хажуугаа. Бас дээрсэн Тэгэхээр Батуулгын сандлаас илүү бас намын шийдвэрийг бас нэг ахтыг мэдэн шүү дээ. Тэгэхээр Батуул дарга одоо эрх сонгуульд ямар ч нийсийн засаг даргад дахиж нэр дэвшнэ гэдгээ манай одоо нэвтрүүлэгт оролцохдоо шууд зарлцсан л та. Аа тэгэхээр та нийсийн засаг даргад нэрээ дэвшүүлэх үү? Эсвэл одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлаар нэрээ дэвшүүлэх үү? Одоо нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлыг тэргүүлж исэн хүн зүгээр жирийн нэг гишүүн болохоо бас би сонгоны сая хийсэн дээ. Шат доош урагдчих гэдэг авч санагдахгүй дээ. Байгүй тийм байхгүй. Бис ажилт хэлсэн. Тэгэхээр Батуул дарга хаа нэр дэвшэх вэ? Хаа нэр дэвшэх вэ гэдэг асуулт тийм. Тэгвэл шийдэг байж би юу засаг дарга юу хийх дуулын дарга лээ. Тухайн үед шийдэл гэж байна шүү дээ. А түүнээс аудитор бол аливаа юм дээр ойлгосон явчихна. Тэгвэл бид тэний өөрсөлт. Өө Батуул Батуул хоёрыг өөрсөлдөгч биш шүү. Тэгэж хараа ерөөсөө болохгүй. Аа. За. За бидний ингээд ярь